Энэхүү бичлэгээр дамжуулан та бүхэндээ Наран Мандал компанид ажилд орох сонирхолтой хүмүүсээс тавьдаг түгээмэл асуултуудад хариулах юм а. Наран Мандал компани уурхай хаан байдаг юуны уурхай вэ? Наран Мандал Enterprises компани цагаан цахирын уурхай Баян Хонгор аймгийн Баян Ова сумын нутагт оршдог алтны үндсэн орд юм. Манай уурхай Улаанбаатар хотоос баруун өмнө зүгт 640 км, аймгийн төвөөс баруун тийш 60 км, Баян Ова сумын төвөөс баруун урагш 28 км зайд оршдог. Манай компани Баян Хонгор аймгийн топ татвар төлөгч, аймгийн хамгийн том ажил олгогч, хариуцлагатай уурхай олон улсын жишгийг тус аймагт нэвтрүүлж байгаа ажих хүн нэгжүн. Наран Мандал компани уурхай ажиллах хуваар буюу ростер ямар байдаг вэ? Манай уурхай ростер 2010 байдаг. Өөрөөр хэлбэл 20 хоног уурхай талбайд ажиллаж 10 хоног амрах хуваартай байдаг. Наран Мандал компани нээлттэй ажлын байрны зарыг хаанаас үзэх вэ? Манайх нээлттэй ажлын байрны зараа Зангиа цэгэмэн гэсэн хаяг болон компани албан ёсны Facebook хуудасаараа тогтмол зарладаг. Миний сонирхож байгаа ажлын байр зарлагдаагүй байна. Ийм үед анкета бөглөөд үлдээж болох уу? Мэдээж болно. Та манай компани анкетацэг Наран Мандал .com гэсэн хаягаар анкета бөглөж болно. Бид зөвхөн эхний шатанд тэнцсэн буюу анкетын шаардлага хангасан ажил хөдөлгчтэй эргээд холбогдож ярилцлагын цаг товлдог. Анкета хаана бөглөх вэ? Та анкетаа манай компани анкетацэг Наран Мандал .com эсвэл Зангиа цэгэмэн гэсэн хаягаар бүгдэж болно. Мөн та манай компани hr@naranmandal.com гэсэн цахим шууданд анкета илгээх боломжтой. Ажлын анкет бүрт хариу өгдөг үү? Манай компани зөвхөн эхний шатанд тэнцсэн буюу анкетын шаардлага хангасан ажил хөдөлгчтэй эргээд холбогдож ярилцлагын цагийг товлдог. Өөрөөр хэлбэл анкета илгээснээс хойш ажил хөдөлгчид эргэж компаниас хариу өгөөгүй бол анкетын шалгуулалтанд тэнцээгүй гэсэн үг юм. Анкета оцсон үгийг яаж мэдэх вэ? Та манай анкетын цахим хаяг буюу анкетацэг Наран Мандал .com хаягаар бүгсэн бол амжилттай илгээгдлээ гэсэн бичиг гарна. Харин та Зангиа цэгэмэн гэсэн хаягаар анкета бүгсэн бол танд мөн анкет нь илгээгдсэн гэж харагддаг. hr@naranmandal.com цахим шуудангаар та анкета илгээсэн бол бид зөвхөн анкетын шаардлага хангасан ажил хөдөлгчтэй эргээд холбогдож ярилцлагын цагийг товлдог. Эмэгтэй хүн ажилд авдаг уу? Бид ажил хөдөлгч бүрт адил тэгш боломж олгож, сонгон шалгаруулалтаа ил тод шударгаар явуулдаг. Бид ажилтныг сонгон шалгаруулахдаа нас, хүйс, угсаа, гарал, өмнө нь эрхлэж байсан ажил зэргээр нь ялгуурладаггүй. Харин ажил хөдөлгчийн мэрэгжил, туршлага, хүсэл зорилго нь тухайн ажлын байрны шаардлагад хэр зэрэг нийцэж байгаа эсгийг үндэслэж сонгон шалгаруулалтыг хийдэг. Манай компанид гадаад мэрэгчлэтнүүдээс ахуулаад Монгол орны өнцөг булан бүрээс хүмүүс ирж ажиллаж байна. Нийт ажил хөдөлгсөдөө амжилт хүсье. Цаашид бид та бүхэнд ажилд орохтой холбоотой хэрэгтэй мэдээллийг цувралаар хүргэх болно. Танд энэхүү бичлэг маань таалагдсан бол бусдад түгээгээрэй.